дараг эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Үндсэн Хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 6 дахь заалт. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 99-р зүйлийн 99.2, 99-ийн 4-р хэсгийг тус үндэслэн 2021 оны 1-р сарын 21-ний өдөр ирүүлсэн Монгол Улсын Ерөнхий сайд Ухнаагийн хөрөлсөхийн огцрох саналыг төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 1-р сарын 21-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар уг асуудлыг хэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Исв Ям цогт Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуульд ерөнхий сайдыг өөрийнх нь хүсэлээр огцруулах тухай асуудлыг тус хуулиар зохицуулаагүй тул уг асуудлыг хэлцэхдгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 5-р зүйлийн 5-1 хэсгийг үндэслэн 99-р зүйлийн 99.2, 99-ийн 4-р хэсгийг баримтлан хэлцэх талаар горимын санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн бөгөөд дээрх асуудалтай холбогдуулан Монгол Улсын Их Хурлын гишүүн Сүхбаатар Пүрэвдөрж амар сайхан нар асуулт асууж хариулт авсан болно. Төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын ерөнхий сайдаа огцруулах хэсэг асуудлаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох Монгол Улсын ерөнхий сайдаа огцруулах саналыг дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхий сайдаа огцруулах хэсэг асуудлаар төрийн байгуулалтын байнгын хороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах Улсын Их Хурлын тогтоолын төслийг баталчихыг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсан баяр.